За, над чиг асуудал тулгарсан хүмүүс байгаа хаа гэж нэг бодож байна. За, тэгэнгүүт яг ямар асуудал вэ гэвэл хайртай уран бүтээлч юм тоглоом маань Easy Anti-Cheat гэдэг юм суугаагүй гэж юм гач хэлээд байгаа. Тийм. Тэгээ тэрийг хэрхэн засах вэ гэгээд хайгаад үзэнгүүт нэг ийм хөвшиг бид нар л одоо тавьсан байсан. Энийг бид нар ингээд дагаад яг энийхэн дагуу ингээд хийсэн авчиг болохгүй лаа. Тийм. Тэнгүүд би энэ доороо comment уншиж үзлээ л дээ. Comment эн дээр ингээд би ингээд бүх аргаар үзээ. Гэхдээ надад нэг санаа төрсөн нь болохоор VR Chat гэдэг юм суулганаа. Тэгэх юм бол энэ тоглоом, энэ одоо програм болохоор адилхан Easy Anti-Cheat гэдэг юм ашиглаж одоо нэгддэг програм шиг байна. Тэгэнгүүт kernel hunt нь болохоор нэг ингээд тоглож чадсан гэж comment уншлаа. Тэгээд уншингуудаа нүүдэн дээр нэгтгээд VR Chat гэдэг суулгаад, тэгээд суулгасны дараа kernel hunt оруулсан чинь ингээд орсон байна. Тийм. Тэгээд залуусаа тэгээд болсон. За, ингээд амжилт.